Хан Улдүүргийн усын спорт сургалтын төв нь 2016 оны 1-р сараас усан байсан фитнес клуб сауны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Тус төв нь 7 харьцах нь 25 м квадрат талбайтай, 1.7-оос 2 м гүнтэй, 3 замтай цагт 16-аас 18 хүн зэрэг хүлээн авах хүчин чадалтай бүхий усан бассейн. Мэргэжлийн дадлага туршлагатай 2 багштай. Бассейны усыг 24 цагаар озон болон хлороор ариутгадаг стандарт эрүүл ахуйн шаардлага хангасан байгууллага юм а. Манай бассейнд бол одоо нэгснээсээ хойш бол нэг 900-аас 1000 үйлчлүүлэгч бол сэлт сураад одоо гарсан байна. Хүүхдүүдийн бие бэлдрийг зөв хөгжүүлэх, өв тэгш хөгжилтэй болгох, уушигны багтаан, зүрх судасны үйл ажиллагааг сайжруулах, хүүхдийн хөдөлгөөнийг одоо ус бол хорихгүй чөлөөтэй хөдөлж байгаа, хөдөлгөөний эвсэлтэй болгох гэх зэрэг бол маш олон бол ач тустай. Эмчнэр бол одоо үе мөчний өвчтөө хүүхдүүд болон том хүмүүсийн үений суулттай, шохоожилттой хүмүүсийг бол усын спортоор хичээлээ, усан эмчилгээ хийлгээ гэж тийм одоо зөвлөгөө авсан хүмүүс бол манай усын спорт сургалтын төв маш ихээр ирдэг. Тэр хүмүүс бол авах эмчилгээг аваад нуруу нүддэг байсан хүний нуруу нүдгөө болоо, хуян хөөрдөг байсан хүний хуян хөөрхөө болоод айгүй сайхан биеийн хөнгөрөөд ингээд гардгаараа усын спорт бол маш том давуу талтай юм аа. Би чөлөө цагаараа нөгөө усын спортоор хичээлэх дуртай. Тэгээ би одоо энэ жил 12 дугаар ангийн сурагч. Тэгээд энэ спортоор яваад 2 дахь сар дээр явж байгаа. Юу нь гоё вэ? Юу нь давуу талтай вэ? Усын спорт. Тэгээ усын спортоор явснаар нөгөө бие хөгжүүлэх. Тэгээд нөгөө ер нь тэгээд энэ нөгөө бие эсрүүцэх чадвар амар сайжирдаг. Би 4 дугаар анги 9 настай. Би усын спортоор хичээллээ 6 сар болж байна. Усын спортоор хичээлэх нь юу чамд таалагддаг вэ? Надаа хөгжилтэй бас усан сэлт сурах нь гоё гэдэг. Фитнес клуб нь стандартын шаардлага хангасан 107 м квадрат талбай, 25 сая 710 мянган төгрөгийн өртөг бүхий орчин үеийн тоног төхөөрөмжүүдээр тоноглогдсон мэргэжлийн дадлага туршлагатай 2 багш дасгалжуулагчтай цагт 8-аас 10 хүн хүлээн авах хүчин чадалтай. Манай энэ фитнесийг сонгосноор та өөртөө бол хамгийн том хөрөнгө оруулалт хийж байгаа гэсэн үг, эрүүл мэндтэй. Манайх энэ ирж байгаа хичээлэгчтэй дундаа биеийн галбир, зөв төрөх, хоолны гоё зөвлөм бүх юмыг манайх энэ цогц үйлдвэрийн шийдсэн байгаа, шийдэж байгаа. Та манайхаа сонгосноор эрүүл мэндтэй та өөртөө том хөрөнгө оруулалт хийж фитнесээр явсан хүмүүс голдуу энд орж иж байгаа хүмүүс дасгал хөдөлгөөн хийж илүү өөртөө эрч хүчийг илүү авдаг. Цагт 1-ээс 4 хүн хүлээн авах хүчин чадал бүхий 20 м квадрат талбайтай саун, үйлчлүүлэгчдийн 5 духад нийцсэн дүүш болон амралтын өрөөтэйгээр танд үйлчилж байна. Орны маань гол одоо үйлчлэлтэй бол хүний эрүүл мэндийн, за ялангуяа үе мөч, нурууны эмгэгүүдийн үед нас за дөрвөн гол дөрвөн үйлчилгээтэй. За энэ болохоор импрулай туяа, дулааны үйлчилгээ, дулаан буюу төөнөр, за эллэг массаж, за дулааны үйлчилгээ гэсэн дөрвөн гол үйлчилгээгээр бол хүний эрүүл мэндэд одоо үйлчилдэг. За энэ 9 горим нь бол горим төсвөрөөр бол тухайн хүний биед байгаа эмгэгүүдэд, жишээ нь одоо бухимдал, стресстэй, тархиталгааны эмгэгтэй хүмүүс гэхэд одоо 6 дугаар горим тохирох жишээтэй. 8 дугаар горим гэхэд одоо нурууны элчингийн чангалтай, нурууны мөрөлттэй, суулттай одоо ийм хүмүүс тохирох жишээтэй. За 4 дугаар горим гэхэд л одоо ходоод гэдэс дотор шигтний эмгэгүүд ингээд горим горимоор бол тухайн одоо үйлчлүүлэгчийнхээ эмгэг тохирсон юм горимоор бол байдаг. За манай дээр бол одоогоор 2 хорооны 9 16 дугаар хороо өндөр наснууд, за бусад энэ ороог үйлчлүүлэх гэсэн хүсэлттэй хүмүүсийг бол авч үйлчлүүлж байна. 8 сараас хойш авч ажиллуулж байгаа хүмүүсийн маань одоо сэтгэл өндөр үйлчлүүлэх гэсэн хүсэлт хэрэгцээ бол бас байгаа. Та бүхэн манад хүрэлцэн ирснээр эрүүл мэнд бие бялдрын цогц үйлчилгээг нэг дороос авах бүрэн бололцоотой юм. Үйлчлүүлэгч та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Манай Хаан Улдүүргийн усын спорт сургалтын төвөөр ирж үйлчлүүлснээр та бүхэн цогц үйлчилгээг нэг дороос авах болно. Та бүхэнд манай үе талга өргөж нээлттэй байх болон та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлээрэй. Манай хаяг Хан Улдүүргийн усан спорт сургалтын төв. Харилцах утасны дугаар 83 тэгтэг 10 01 83 тэгтэг 11 тэгтэг. Та бүхнийг урьж байна.